Тэгээ сайн мэндийн мэнд хэдүүлээ өнөөдөр энэ тоглоомыг тоглох болно. Нэг Good zone гэж. Бид нар одоо хөдөө хоолойн амт боогдож амин тэнд идээд. Юу вэ? Бичлэг хийж байна. Та бүхэн бас чимээгүй л та. Тэгээд ингээд яах вэ? Би та нар байх үед яах хэсэг тоглоод яадаг мэднэ л дээ. Яадаг мэддэг болчихсон, хөгжүүлж мөгжүүлээд. Хөгжүүлчих нь би жоохон хөгжүүлчих юм байгаа. Вай! Тэр хөгжүүлчих юм гэхээр хаа. Үу. Үсрэрлээ хөгжүүлч тэнэг болно. Тэгрээ яаж хүрэх боллоо? Ваа, хүрсэн биш. Ви. Ви. Яаж угаас хүрсэн. Явъя. Явъя. Үү, зургаан дараа. Жижигхэн юугаар. Өө, давраад орой. Наад давраад ам уу? Манд айдам аваач гэж байна. Ваа, ингээд одоо юу? Энэ хулчаар юм үстэй. Энэ дотор юу вэ? Юу вэ? Артай зүйл алгаа. Яа, одоогоор аялмаа бариад нэг гараараа тоглож ирсэн болохоор Юу, 4 4 1 ингэсэн бүр арай дэндэнэ. Яг би ч угаасаа энэ үеийг мэднэ л дээ. Би тэр зоос авч чадахгүй ш. What? What? Үүсгэн ингэж ингээд юм өрөөж чадахгүй байсан да. Бас тэрсэн нэгэн. Бүх юм тогтгоо. Эй. Одоо дээшээ. Мэлжирэ. Вии! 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 Ай, бас тэнүүгээр таардах чи юу? Баяртай. Ингэдэг та нар одоо энэ бүгдийг дээрлэхээс хичээж. Вии! Вии! Энэ дотор юу байгаа бол? Хүрээд. Өөрөө хүрээд гэдэг юм уу? Дараад зөө. Маа. Йоо. Удаан тоглодог удсан шиг. Яг хөдөлгөөн муутай болчихсон. Би тэр бол авдаг байдлаас нэг дэмэж мэмэж авахгүй. Маа юу. Энэ минийс гоё алим алим унаж манаад. Гэсэн чи яг алим унлаа ш. Байж би алим идэ. Тэгэхгүй болох байлуу даа. Үлээ. Одоо бүгд тулаан эхэлнэ. Маа. Аа, одоо та давраад байгаарай. Давраад бай. Үсэрч явах чинь зогтсон үе бас өнгөрсөн л дөө. Тийм шүү дээ. Одоо тэр үе өнгөргөө байсан. Май. Вии! Хүрээд ирлээ. Хүрээд ирлээ. Хүрээд ирлээ. Тиймээр мундаг хүн бол намайг давчих. Өөй. Гол дүрийг алчих өөй. Бай. Сайн уу залуу. Чи бол миний хамгийн гол үндэс шүү та нар. Гэж. Май. Одоо юу? Аа, миний аим бүр аймар сонин болсон биш. Өө явж байна. Дуустал гэсэн. Даваж. Энийг дуусгачхаад дараа үе рүү нь орчоод уулзъя зөө. За, энэ бол нэгдүгээр бүлгийн хамгийн сүүлийн үе байгаа. Май жи. Нэгдүгээр бүлгийн хамгийн сүүлийн үе. Энийг танаас бүр аймар сонин юм асууя. Ер нь сонин хүмүүсийн бичлэгийг та нар яагаад үзэх дуртай байдаг вэ? Яагаад би ингэж асууж байгаа юм гэхээр зарим хүмүүс ингээд нэг өдөр болонгуут аймар олон хүн үзчихсэн байж. Ялангуяа улаан геймер мэмрийг тэр гримс ганаа манаа аймар олон хүн үздэг юм биш. Чами мами Түшиг ахыг Гримсийг. За за. Тулаан эхэллээ. Тулаан эхэлсэн шүү. Тулаан эхэллээ шүү. Тулаан эхэлсэн шүү. Тулаан. Заавал тийм юм болдیں۔ Май! Мачи! Зугтаарай, зугтаарай, зугтаарай. За энэ ингээд дуусчлаа. Одоо дараагийн хамгийн сүүлийн үе рүү орох уу? Одоо хоёрдугаар бүлгийн хамгийн сүүлийн үе рүү орно зөө. Хоёрдугаар бүлгийн хамгийн сүүлийн үе рүү орчоод ороод роботыг устгачхаад тэгээд хэдүүлээ энэ штэ яах вэ? Энэ бичлэгээ дуусгана. Гэхдээ заавал хүлээх хэрэггүй, шууд орно. Яг бол би угаасаа өмнө тоглодог байсан. За дараагийн бичлэгэн дээр роботыг ал энэний дараагийн бичлэгэн дээр хэдүүлээ энэ роботыг алаан хийж байгаа. Дараа нь шааш юу болохыг мэдэхгүй байна. За энэ роботыг алцгаая. Муухай бичлэг гэж муухай үзсээн гүрийг онолоош. За дараа муухай үзсэн энэ болохоор мэдж байгаа манай дүр. Йоо, та нар яах гээд байгаа юм бэ? Яган дүү нар. Яган дүү нар ингэж тоглодоггүй ингэж. Яа, аваа шүү. Аваа эхэлж байна шүү. Аваа эхэлж байна шүү, яган дүү нар. Аваа бай шүү. Тааш яхаа гүйцэхгүй юм даа. Май! Яа, амжсангүй. Давраад оржээ. Наац нь даварчихсан юм. Энэ хурдан гэхдээ би юмаа сөөрүүлэхгүй. Хоёр дахь роботоо би алтлаа. Угаас би тоглоно зөө. Та нарт амлчих зөө. Амлч. Чиг гурвыг аваад гэж. Чиг гурав байхгүй зүгээр дастаа аваад гэж. Аймар хэрсгий хүмүүс ингэж яг тоглодог. Хоёр дахь нүгэлтэй бодлоо. Хий. Хий. Оо, яг гоё. Хүү, хэдхэн секундын дотор болчлаа шүү. Э. 6 дарчээ. Сайхан 6 дараа авнаа. Уучлаарай. Байгаа юм. Тэр энд дээр чинь тулаан болдог. Яг мэдсэн юм аа. Я овоон гарууд чи мэдчихсэн юм уу? Аа? Овоон гарууд чи сорилтох хүмүүс. Ваа мэдчихсэн те. Алив хүчийн хаацсан дээр авчир хүзийн хүчийн тулаг. Алив хүчийн тулаг гэж хэлсэн байх аа. Яа хүчийн тулгаараа манайхаан. Тулаг. Тулаг гэсэн байх аа. Аймар уран. Май. Үу бас хэцүү гарууд юм штэ. Оо яах гээд байна дөө? Байж түр энийг эхлээд оръё. Оо, бас амар үнэтэй болсон шүү. Бай. Унаарай. Э, өөрөө уначихлаа гэж. Диваажин шин энд бай. Алс үг намайг. Тэрээ би бол тоглоом тоглох болохгүй чадсан юм уу? Үүсрээ. Бараг логдсон зогсмоор л. Та би бас мэддэг шүү. Мэдэн ингэж бодох хэрэггүй. Амаа энэ дараа чи яаж мэдээ? Йоо, үхлээ. Өсөж гин үү мэндүү? Тэгвэл энийг ав. Өсөж гин үү миний дүүнер? Найзаагаа буудаад яасан мууд вэ? Аа, энэ чинь нээрээ өлсөж ирдэггүй төрөл штэ. Өлсөж ирдэг төрөл нь ингэж бодсон бол ёо, хоёр зүйлээс. Юу. Одоо энэ дээрс нэг мунж ирдэг үстэй. Бай. Эндээс бас нэг мунаад. Бай. Барахгүй шүү. Тэ. Яа. Бүр дээрээ би энийг бардаггүй байлаач. Манд энд гүсээд ёо. Тэгээд затгуурлага авах юмсан. Най шүү. Наа би нэг ашиг олдоггүй шүү. Мөрөөдөл биелүүлж яг хүн шүү. Чи тэгэж бодоорой доо. Шиг олон гэж бодоод үзээрэй ингэж хэлэх. Та нарт хүмүүс битгий ингэж хэлдэг те. Тэр шиг л адилхан л гэсэн үг шүү. Тэгж л хэлж байгаа шүү би. Bye. Тэнгүүд. Тэнгүүд. Тэнгүүд тийм байдیں۔ Улам л тэнгүүд. Болж ийн та нар. Өглөө тэнгэхгүй харагдаж байна. Го баярлалаа өвөө. Э, нэг сайхан дийдээ сэргээжлээ. Гомгомнаа. Багийнхнаа дуудаач. Холчархай амьтнууд минь холж байсан амьтнууд ингэдэг аа гэж холж байсан амьтан муу? Хоёр давхар буудал сэдэгчин чинь миний буруу. Йоо, гоё юм олж идэ. Оо, мэндал да. Э, баярлалаа. Э, роботтой төгчин шүү, төгчин. Одоо энэ. Оо, одоо штэ миний буруу. За, роботод болдгосоо ирсэн шүү. Яа тий. Оо тийм ээ. Даги инээ. Мөн амраа бичлэг хийж шимээгүй. Оо, эхэлсэн шүү, эхэлсэн, эхэлсэн. Би мэддэм аа, миний буруу. 2 3 2. Алив одоо газраар нь. Нэг. Аа, нэг ингэж хэлээ үстэй. Уурлаж муурлаад байна аа? Нэг. Хоёр. Хоёр ингэж хэлээд та. Хоёр ингэж хэлээд та. Хоёроос эхэлдэг чи ямар учиртай аа? Дайрж гин. Май. Муухай чууд байхгүй тий. За эхлэе. Нөө үгүй даа биш. Нэг, хоёр. Уурлж муурлаад байна уу? Маажи. Солонгортой. Апа. Миний хажууд юм биш. За. Одоо ингэж бичлэгээ өндөрлөе дөө. Энэ хүртэл бүх хүмүүстээ энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн subscribe дараад намайг дэмжиж өгөөрэй. Коммент хэсэг дээр намайг алдсан зүйл байвал бичээрэй. За бай. Энэ ингээд хүмүүс.